Нарлаг хөлөмж дэлгүүр дээр ирсэн байна. Тэгээд Польшийн Torop премиум seeds Украины Солнечный март гэдэг компани өрнүүд бас энд зарагдж байна. За ер нь бол ямар өрнүүд вэ гэдгийг товчхон үзүүлье. Torop бол Польшийн 4 том өр үйлдвэрлэгч компани, хоёрт ордог, дээрээс хоёрт ордог компани байгаа. 30 жилийн түүхтэй. Тэгээд Польштой бол нэр хүндтэй тийм хундаг компани байдаг. За эндээс бол одоо яг энэ игнэнд бол дандаа тасалгааны черри ойлууд байна. Тасалгаан тарж болно, нийлс ба хөлөмжөнд тарж болно. Одоо жишээлбэл энэ бид нар Баян Баяа гэдээ очилчихсан. Баажажаа гэдэг энэ сорт бол одоо нэг ботнаас 600-аас 1000 жимс гардаг. Асар их жимс өгдөг. Ийм сорт байна. За энэ Venus гэдэг байна. Энэ Venus бас их гоё амттай, улбар шар өнгөтэй, ацтектэй их төстэй боловч амт нь өөр илүү чихэрлэг жимсэрхүү амттай. Ацтек бол одоо жоохон хүчлэг амттай байдаг тий. За энэ Carton Perle гэдэг энэ Германы сорт байна. Бас их гоё Баян Баяа шиг их ургац өгдөг мөртлөө жимс нь бол илүү амттай байдгаараа онцлог байгаа. За Mascot байна, Mascot Catch гэж нэрлэдэг. За энэгээр бол дандаа ийм сортууд байна. За Wilma бас их гоё сорт. Энэ гараад удаагүй байгаа одоо шин сорт гэж залуухан сорт байгаа. Тэгээд тасалгаан тариалж болдгоороо онцлогтой. Дээр нь бол одоо яг дэлхийд дээгүүр одоо эд хит болж байгаа. Америк, Канадад хит болж байгаа. Ийм сорт байгаа. Энэ эдгээр лойлиг одоо нэг наст гэж ярьдаг ч гэсэн тасалгааны нөхцөл тариалахт бол 2-3 жил тариалж болдог. Тийм онцлогтой. Хамгийн гол нь хөрсөө сайхан шимт хичээлээр баялаг байх хэрэгтэй. За энэ дотор бол одоо гайхалтай сортууд байна. Жишээлбэл энэ Money Maker байна. 0.5 г үртэй байна. 0.5 гэдэг маань ойролцоогоор 200-аас 250 ширхэг үртэй нэг уутанда. Ердөө 7000 төгрөгийн үнэтэй. За энэ дотор бол одоо гой сортууд зөндөл байл да. Жишээлбэл энэ Malinois Retro бол бас юм махлаг шүүслэг те. Яг салааданд зориулсан шууд идэж хэрглэх зохимжтой, сок хийхэд зохимжтой ийм сорт байна. За энэ Big Mama бол одоо мэрэгжлийн үр байна. Мэрэгжлийн тариаланч үрийг бол одоо мэрэгжлийн болон сонирхчдын гэж хоёр хуваадаг бол энэ Torop бол мэрэгжлийн болон сонирхчдын үрийг аль алийг үйлдвэрлэдгээрээ онцлог байгаа. Тэгээд ийм гой сортууд байна. Жишээлбэл энэ Harzfeuer гэдэг энэ бас Германы сорт байна. Маш эртийн болцтой. Malinois Ожеровский бол одоо Польшийн сорт байна. За энэ дотор өөр одоо анхаарал татж байгаа зүйл нь Black Cherry байна. Энэ бол бас хамгийн анхны черри төрлийн хар хүрэн өнгөтэй черри төрлийн сорт байгаа. Энийг бол одоо бас зэрлэг өвгөөс нь ирлийжүүлэх аргаар гаргаж авсан гэж ярьдаг. За энэ бол ингээд нэг сумаар олон туулаа бууддаг хүнд бол их зүгээр сорт байна. За энэ 0.9 гэдэг чинь ойролцоогоор 450 ширхэг үр байгаа. Лойлийн үр бол хэмжээнээс хамаарат 1 грамда 250-аас 550 ширхэг байдаг. Үрэн жижигрэх тусам ихсээд идэг байх нь байна гэж ойлгох хэрэгтэй. За өөр энд гайхалтай сортуудаас за энэ Солнечный мартын нөгөө 4 сарын турш тариалж болдог одоо Winter Heart гэдэг. Яг энэ 4 сарын турш хадгалж болдог тасалгааны температурт. Тэгээ энэ төрөлдөө бол одоо хамгийн амттай сорт байна. За энэ доогуур нь өгөрчийн химхний одоо үр байна. Жишээлбэл энэ Saladin Ethnic гэдэг монголчуудын тарих дуртай, тариалах дуртай эрлийз сортны нэг байна. 28-аас 35 см хүртэл урт болдог, таваарлаг чанар өндөртэй, өвчин хортон тэсвэртэй ийм гайхалтай сорт байна. За дотроо 1 г гэдэг чинь ойролцоогоор 32 ширхэг үртэй байна. 29 он хүртэл хүчнтэй. Ер нь энэ үрнүүд бол одоо маш сайн хариуцагдсан тий. Ийм үрнүүд учраас хадгалах хугацаа урттай байдаг байгаа. За энэ партнер бол ил талбай дунд эртийн болцтой эрлийз сорт байгаа. Гахаа болдоггүйгээр онцлог.
одоо нөгөө өнгөрсөн хаварч нь намар сэлэнгийнхэн чинь гахаа болцтой гэж бөө юм болсон шүү дээ тий. Ганхуу манхуу очиод хамгийн гол нь сортоо зөв сонгох хэрэгтэй байхгүй. Гахаа болдгоо сортуудыг тариалж явах хэрэгтэй. Жишээлбэл энэ Шремский гэдэг энэ одоо Монголын Багра ойныг тариалтанд ашигладаг. Польштой нэг номерын тариалтанд ашиглагддаг. Дарчлагын зориулттай гахаа болдоггүй юм сорт байгаа. Ирлиз сорт бас алдартай. Европт алдартай сорт. За энэ Cornichon de Paris гэдэг энэ бас их гоё сорт. Эртийн болцтой. Европт одоо түгээмэл тариалагддаг. Дарчлагын сорт байна. За гих мэтчлэн те жишээлбэл энд бас нэг гайхалтай сорт байна. Органик газар тариалал эрхэлдэг хүн бол одоо нарлаг хөлөмж дэлгүүр дээр ирээд яг био үр хөдөлж авах бас боломжтой байдаг юм байна. Энэ Marketmore бол 22 см урттай, дундаж урттай, гөлгөр, тэгээ өвчин хортонд тэсвэртэй одоо өрхийн тариаланчтай тариалах дуртай сортог англи гаралтай эртийн болцтой. За 2 г гэдэг чинь 70 ширхэг үртэй юм байна. За ийм био үр байна хамгийн гол нь. За энэ дотор өөр гайхалтай сортуудаас чинь за энэ Айлса Крэг, Голобо гэдэг энэ бол exhibition variety гэдэг одоо үзэсгэлэнгийн зориулттай дунджаар 1 кг орчим томордог. Тэгээд Английн Шотландын Айлса Крэг гэдэг арлаас гаралтай. За энэ үр бол хангалттай байгаа юм байна. Би тариалаад 520 г хүртэл томруулж чадсан. 3 сарын 20 дээр үргэлжлүүлсэн. 2 сард үргэлжлүүлмээр юм билээ. Энэ Голобо бас их томордог. 750-аас 1 кг хүртэл томордог байгаа. За хадгалт бол их гоё сайхан даадаг юм байна. Даадаг. За өөр онцгой сонин сортууд ер нь бүгд л гоё сортууд байна. Эндээс бүр онцгойг нь ярьж өгье та бүхэндээ. За энэ Олга гэдэг энэ сорт бол хулуун дотроо үрийг авч ашигладаг хулуу байгаа. Одоо үрнээс нь тос гаргаж авах эсвэл үрийг яг ингээд самар шиг идэж хэргэлдэг. Тэгээд тийм ногоон өнгөтэй. Хулууны үрч өөрөө одоо хүний биеийн эрүүл мэндэд физиологийн үйл ажиллагаанд одоо шаардлагатай маш олон төрлийн амин дэм витаминыг агуулж идэг. Ялангуяа зүгээр сонирхуулаад хэлэхэд байж тээ тий. Хулууны үр бол эд бэлгийн эсийг одоо тоог нь ихсгэх тийм хамгийн хүчтэй биологийн бэлтгэлдээ ордог баг. Яагаад нөгөө хулууны тос амар үнэтэй байдаг гэхээр тийм бэлтгэлээр баялаг байдаг байх нь байна. За энэ дотор энэ өчиг хүрий гэдэг энэ бас их гоё Япон сорт байгаа. Их томордоггүй. Гэхдээ бараг 2 жил 3 жил хадгалт тааж чаддаг онцлогтой. 1.5 кг хүртэл томордог. За энэ Батернат гэдэг бас манайхан мэднэ энэ хулууны нэг төрөл хулуу дотроо 6 огт хуваагддаг байгаа. Одоо тэрний нэг төрөл нь байна. Энэ Батернат гэдэг одоо цөцгийн тос гэсэн утгатай үг шүү дээ. Тэгээд их гоё бас сайхан амттай одоо Европын галтгоонд ялангуяа Итали галтгоонд энийг бол өргөн ашигладаг байгаа. За ийм сонин сорт. За энэ дотор бас энэ хулуу таригчдад зориулсан ийм өрмөц гоёлын хулуу байна. Энийг бол бас хүнсэнд ашиглаж болдог байгаа. Намар одоо бид нар янз бүрийн фестивал зохион байгуулахдаа энийгээр гоёл их гоё байдаг л та. За энд бас нэг төрлийн био үр байна. Анхаарал татчихээн. Энэ бол одоо Fisapico F1 гэдэг ирлиз Бээжин байцаа байна. Манайхан кимчи байцаа гэж хэлдэг. Тэгээд энэ бол органик газар тариалан эрхлэгчдэд зориулсан био үр байна. За энд бол Мумбин гэдэг нөгөө үрслэг соёолжны үр байна. Солонгосчууд их түгээмэл хэрэглэдэг юм байна лээ. За өөр ч одоо ерөөсөө маш олон төрлийн үр байна. Энийг бол та бүхэн нарлаг хөлөмж дэлгүүрээс ирээд худалдаж авах боломжтой. За энэ дотор бас нэг сонирхолтой үр харагдаж байна. Энэ Забава гэдэг Польшоор бол Аврия гэдэг. Тэгээд маш их ургац өгдөг юм онцлогтой 20 ширхэг үртэй байна. За Солнечны Март гэдэг компани бол онцлогтой. Яагаад тэгэхээр дэлхийн ховор тийм үрнүүдийг бол одоо
үржүүлж дэлхийд даяар худалдаалдаг ийм фирм байгаа. Тэгэхээр Солонгочны Март фирмээс одоо их сонь юм олдож болно. Жишээлбэл энэ Лимон Лиана гэдэг байна. Энэ нэг кейстэндээ 20-с 30 ширхэг жимс өгдөг. Нэг жимс нь 100 г. Тэгэхээр нэг кейст бол одоо 2-с 3 кг болох нь шүү дээ, тий. Энэний гарал үүс нь бол одоо Украины Николай Тарасенко гэдэг одоо гайхалтай помидор үржүүлэгч байсан. Тэрний юбилейний Тарасенко гэдэг тийм олон жимс өгдөг. Тэр сортоос одоо их үүсвэртэй юм гайхалтай сорт байна. Энийг өөрөөр бол бас дэлхийн гайхамшиг чудо свет гэж бас нэрлэдэг байгаа. За энэ Дөрвөлний Сараев гэдэг одоо энэ бас их гоё сорт. Энэ Сараев бол одоо олон гоё сорт зохион бүтээснээс 3 төрлийн сортнуудыг их хүйтэн төсвөртэй ил талбайд тариалж болдог, тий. Тэгээд дээр нь сойх хэрэггүй, бас танах хэрэггүй, яг ингээд халгаасыг ургуулдаг. За ийм гоё сорт байна. За энэ Волгоградский 323 гэдэг энэ бол одоо Оросын классик сонгодог сорт байна. Ил талбайд тариалттай. Эртийн болцтой хамгийн гол. Намхан ургадаг. Тэгээд таварлаг чанар өндөртэйгээр онцлог байна. Ийм сорт байна. За чинжүүнүүд бол төрлөөрөө байгаагаас эндээс бол одоо онцгойлох нь бол энэ Калифорни Wonder, Гранава гэдэг энэ хоёр сортыг яриа. Энэ Гранава бол одоо маш эртийн болцтой. Чинжүү ер нь Монголд ургахад дулаан их шаарддаг. Одоо хэдийгээр ургачаад байгаа ч гэсэн улааж өгдөггүй, болцонгүй үтж өгдөггүй бол энэ Гранава бол одоо маш эртийн болцтой. Бутан дээр улаадаг гэж манайхан ярьдаг та, тий. За тийм онцлогтой сорт байна. Энэ Калифорни Wonder бол хүүтэнд их төсвөртэй. Одоо жилийн альч жилд одоо ямар ч зудтай гантай, тий, тийм жил болсон тогтвол ургац өгдөгөө их онцлогтой ийм Америкийн гайхалтай сорт байна. Жимс нь 250-аас 300 г буюу одоо макс хэмжээнд томрож өгдөг. Таварлаг чанар өндөртэй. За ийм нэгэн сорт байна. За өөр юу байна? За энэ дээгүүр одоо гар хөрөхгүй байх шиг байна. Гэхдээ бол байцаа бүх төрлөөр байна, тий. Цагаан, ягаан, энэ ногоон байцаа байна, Вертус гэдэг энэ Итали байцаа байна. Савой байцаач гэж нэрлэдэг. За тэр дээгүүр бок чой байна. Хамгийн эртний байцаа нь экспресс гэдэг 45 хоногтой 6000 төгрөгтэй. За Форсо гэдэг байна. За ер нь бол нэг энд бол 250 орчим төрлийн хүнсний ногоо, 50 орчим төрлийн цэцгний үр бол харагдаж байна. Тэгээд би өөрийнхөө харж байгаад хамгийн онцлог гэсэн сортуудыг бас танилцуулсан. За энэ Северний тэрэг бол бас их гайхалтай, маш том болдог арбуз одоо тарус байна. 13-аас 15 кг хүртэл томрдог ийм онцлогтой сорт байна. За тэгээд тэр дээгүүр хоол авдагчнууд байна, луун байна, хүрэн манжин байна. Бүхэл үр байгаа юм байна. Тэгээд удахгүй бол одоо ингээд тариалт эхлэн штэ, тий. Манайхаа үрээ базааж аавна. Яг цаг нь тулцгаар чинь бас өөрийнхөө хүссэн сортыг авч чаддаггүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол өршлөгээ цаг хугацаанд эхлүүлж чаддаггүй. Тэгээд хэрвээ одоо туршлагатай тариаланчд бол үрээ базааж авъя гэвэл нарлаг хүлэмж дэлгүүр дээр ирэхэд бол ингээд таны хүссэн бүх өрнүүд бол байна. За дээр нь бол ургамал хамгааллын бодис байдгийн байна. Хүлэмжийн тоног төхөөрөмжүүд байдгийн байна. Газар тариаланд хэрэгтэй. За энэ бусад одоо зарагдж байгаа бараа материалын дахиад нэг өөр бичлэг хийж танилцуулъя.